Монгол Улсын засгийн газраас шинэ оны өмнөх өргөний төлөвлөх хөрөнгийн албан татварын тухай хуулийн төслийг энэ сарын 10-ны өдөр Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаар хэлэлцсэн. Энэ оны төслийн татвартай холбоотой багц хуулийн нэг бол уг хуулийн төсөл малын хуулийн татвартай болох буу автомашины татварыг нэмэгдүүлэх тухай зарлах багтаад байгаа. Тэгвэл дээрх татварын багц хуулийн төслийг эргэж харах хэрэгтэй гэдгийг Улсын хурлын зарим гишүүд үзэж байна. Ингээд хөрөнгийн албан татварын тухай хуулийн төслийн тал дээр зарим нэг мэдээллийг дэлгэрүүлэн тавханд өргөе. Хөрөнгийн албан татварын тухай хуулийн төсөлд дөрвөн төрлийн татвар багтсан байна. Тодорхойлбол орон сууц, буу, малын хөлийн автомашины татвар багтжээ. Орон сууцны татварыг 3 буюу түүнээс дээш орон сууцтай иргэнд ногдуулахар яригдж байна. Тэгвэл бууны татварыг манай улсад 1997 онд тогтоосноос хойш өөрчлөгдөж байгаа юм. Энэ хуулийн төсөлд 4,000-6,000 төгрөг байсан татварыг 50,000-100,000 төгрөг болгохоор төлөвлөжээ. Тэгвэл 6 мм-ээс доош үрлэн сумтай бууны татвар 50,000, 6 мм-ээс дээш хэмжээний үрлэн сумтай буу болон калибртай бол иргэн татвар төчлөлтөд нэг удаа 100,000 төгрөг төлөх зарлалтарсан байна. Харин автомашины татварын тал дээр тансаг хэрэглээний нүүр сүүчлийн хий ихээр ялгаруулдаг цилиндрийн багтаамж мөн харьяалагдах газраас хамааруулж ногдуулах татвар харилцан адилгүй байх юм байна. Жишээлбэл нийслэлийн иргэдийн багагүй хэлсэг хэрэгдэг Prius маркийн машинтай хүн одоогийн үйлчилж байгаа хуулиар жилдээ 36,000 төгрөг төлдөг бол хуульд нэмэлт өөрчлөлт орсноор 108,000 төгрөгийн татвар төлөхөр байгаа юм байна. Улсын хурлын зарим гишүүдийн зүгээс суудлын жижиг машиныг тансаг хэрэглээ гэж үзэхгүй байна хэмээн шүүмжилсэн байна. За дараагийн татварын нэмэгдэл бол малын хөлийн татвар байгаа. Малын хөлийн татварыг тооцохдоо 1 үхэр 1 адуу тус бүр 5 хоноор тооцож болох юм байна. Харин өрхийн гишүүн бүрт ногдох хоньны тоо толгой 50 хонь байхаар тооцолжээ. Энэ нь малынхаа ашиг шимээр амжиргаагаа дөнгөж дадгуулж байгаа өрхүүдэд хамааралгүй 1,000-аас дээш малтай иргэдийг мал аж ахуйгаас илүү их ашиг олох бололцоотой байна гэж үзэж тэрхүү хөрөнгөнд ногдуулж байгаа татвар гэдгийг хууль санаачлагчид хэлсэн байна. Ингээд энэ талаар анх баярын бэлтгэсэн дэлгэрэнгүй сурвалжлагыг тавханда өргөе. Малын хөлийн татвар тавих тухай цаастай гишүүдийн нэг хэсэг нь дэмжиж нөгөө хэсэг нь эсэргүүцж байгаа. Манай улсад 209,000 малчин өрхө 52 сая толгой мал хариулж байгаа гэсэн судалгаа гарсан байна. Тэгвэл сангийн амнаас 52 сая толгой малыг ойролцоогоор 6 дүүргийн хөрөнгө хэмээн үнэлжээ. Малын хөлийн татварыг малчдын 40% төлөхөөр байгаа юм. Энэ нь малынхаа ашиг шимээр амжиргаа дөнгөж залгуулж байгаа малчин өрхүүдэд хамаарахгүй татвар юм а. Тухайлбал 6 амбуултай 300 амтай аль татвар төлөхгүй гэсэн үг. Малчид дунджаар 2-оос 4 хүүхэдтэй байгаа. Дээрх байдлаар шилжүүлэн тооцоход 40 хүртэл айл татвараас мөн чөлөөлөгдөхөр байгаа маа. Тэгвэл зарим хууль санаачлагчдын зүгээс эсрэг байсурыг илэрхийллээ. Өдөөгийн иргэдтэй хандсан татварыг нэлээ тавьчваа гэж. Тэр бууныч гэсэн тэр л гэсэн юм шиг. Малын хөлтэй гэж тэгэл очих юм. Тэд дээр л буун. Тэгэхээр энэ зүгээр шинэ засгийн газар маань жоохон залхуу хандаад байна уу даа гэж. Яс түр бодлого гаргаж ирж ямар арга хэмжээний шийдгч хатлаар ер нь юм тийм төсөвдөө тоссон юм байхгүй шүү дээ. Суудт хэдий одоо орон нутгад нь малын өрийн татварыг авахгүй асуудлыг өгж байгаа боловч чанаас сөрөг үр дагавар гаргах магадлал нь маш өндөр байгаа. Жишээл нэг аймаг нь малын өрийн татварыг одоо тогтоолоо нөгөөх нь отоогоо хаад малчдын отор нүдлээ үеэр одоо яах вэ гэдэг одоо бас энэ зөрчилтөө үүснэ. Олон нийтийн анхаарлыг татаж тэднийг баггүй хөндөлж байгаа татвар бол автомашины татвар. Өөрөөр хэлбэл автоверийн болон өөрөө явах хэрэгслийн татварыг 3 дахин нэмэгдүүлсэнтэй холбоотой. Гэтэл автомашины татварыг харгалзан үйлчлүүлгүй нэмэгдүүлж байгаа нь асуудлыг дагуулсан гэж хэлж болохоор байгаа юм аа. Тэгвэл засгийн газраас байгаль эколог дээлтэй цаглагаан хөдөлгөөртэй автомашиныг дэмжих байдал эсэргээрээ хаалт бий болгож өгч байгааг шүүмжилсэн. Тиймээс хуулийн төслийг иргэн нэгтлэх хэрэгтэй гэдгийг ч гишүүдийн зүгээс хэлсэн юм аа. Та хуулийн зохицуулалттай. Одоо шилжил гибрид машин, цаглагаан машин дуртай зохицуулалттай. Энд бол хамаарахгүй. Тэгэхээр татвар дээр ер нь эргэж харах арга шаардлага байгаа. За ийм том уурын джипүү, тэр одоо Lexus 5-дал, тэр Land Cruiser 200 машинууд ч юм уу, шөөр үнэтэй тийм джип машинууд дээр бол одоо жишээлх юм бол тансаг татварын одоо зарилтд тийм татвар олгоод татварын хэлбэрээр татвар оноо хэдтер нь бол зүйл тавих. А зүгээр ердийн олон төмний яг нарийн дээр ажлын хэрэгсэл тийм үү? Одоо орлого олдог хэрэгсэл, ажлынх нь хэрэгсэл болцсон, амьдралаа залгуулдаг хэрэгсэл болцсон, тэр хэсэг дээр оноох нь бол илүү тэврэ хэрэгсэл гэхээс илүү хүний одоо ажлын баг зэрэг дээр оноож байгаа ажилхан болж байгаа шүү дээ. Тэгээ тэн дээр нь бол харин харж үзэх хэрэгтэй. Нөгөө талаас хөрөнгийн албан татварын тухай хуулийн төсөлд иргэдийн 3-р хорон сууснаас татвар авах хэмээн тусгажээ.